Нэлээд урт байсан, надад бас хэлсэн л энэ яриа өгсөн байгаа. Тэгээд нэг өвгөн эмгэн хоёр хүүхэд нь бүр юм тахир юу саа өвчтэй байсан юм байл шүү дээ. Нар хангаад. Зөндөө янзлсан. Тий, зөндөө олон ингээд эмнэлэг ийм сагуусны эд шид одоо янзлсан бодитыг одоо ярих юм бол зөндөө олон газараар, за одоохон зөндөө олон газараар явсаар хагаад тэгээд бүр үнэхээр барахгүй болоод тан дээр ирсэн. Тэгсэн чинь та сэлмээрээ ингээд ороолгож байгаад нэгснээ сэлмээ хугалчихсан. Тэгээд нөгөө хүүхэд маань одоо зүв зүгээр болчихсон гэж ярьж ирсэн. Нэг өвгөн эмгэн хоёр. Тий. Тий. Тэгээд сэлэм чинь бол ингээ хугарчихсан байгаа юм байна шүү дээ. Тий. Тий. За тэгээд наа сэлмийг чинь би юу халаа. Би өөрөө барьж шалгахгүй болохгүй. А та өөрөө Тий, чам би болохгүй шүү. А тийм үү. Цааш хүнээс сэлмээ барьдаггүй хүн. Аа за уучлаарай. Одоо бид яаж барих вэ? Энд тэгээд барина. Ой ой. Одоо ингэх үү? Тэгээ энийг авдаг. За. Нааш нааш. За хадгийн шатаач шүү. Бүр улайсгаж халааж байгаа та одоо өөрөө үзүүлэх гээд байгаа шүү дээ, тий? За за гараа. Аа. Гараа. Наа чи аймар төөнж байна яах юм бэ? Би гаран дээр яахгүй. Гараа алив шатаах юм уу? За гараа өг. Үгүй наа чи аймар төөнж байна угаасаа халчихсан байна. За тэгээ гараа өг. Тэгээ буулгаж иж явах болохгүй бас. Гараа өгөхгүй юм. Яах юм? Хүмүүс л үзүүлэхгүй юм. Яах юм? Миний гар цэлцсэн. За. За энэ сүлсээр ингээ хүмүүс ингээ явах байхгүй. Аа. Уур гарч байгаа биз? Уур гарч наа чинь дуугараад байна. Пис пис Тийм дуугарч байна. Дууг нь өгсөн. Ой өнгөрсөн. Өнгөрцөн гээд. Ингэж бодсон сахиус гарч. Та одоо яг сахиусаа буулгаад байна уу? Тий, одоо энэ харахгүй юу? Аа. Хөө харж байна. Өөрөө ууж байгаа үстэй. За. За ингэж чангалгаад ингэж барихлаар улам ингэж байна. 무엇이 Ингээл уу да. Одоо Одоо байна. Одоо буучихсан уу? Бууж байна. Тэгээ ингээд цаашаа яваад ингээ нөгөө чойжинд орно шүү дээ. Өөрчлөгдөөд өөр хөл ороод. Аа. Өөр хөл ороод гинэ. За буухан л тээ. Ингэж байгаа л хүн цавчдаг. За за. Сонин л юм тий бас. Инээгээд хүн чавчдаг ингээ инээгээд байгаа. А ингээд энэ бол сахиус залж байгаа гэсэн үг. Аа. Би толгой зүүн би харчихсан. Дээш нэг хөөрч байсан. За хөөрхөн цаас. За одоо хэл нь өөрчлөгдөх нэ. За. Та анх өөрөө нөгөө одоо та гүрэвт байдаг шүү дээ. Тий. Анх нөгөө энд халдвар болов юу гэдэг нэг ийм YouTube байсан юм байлээ. Арьсны зураг халдвар. Аа. Хар хөх мөх авч ирсэн. Хавч шидчихсэн. Аа тодорхой. Аа. Тэгээд энэ идэгцэн. Одоо л эдгэчихсэн. Одоо тийм ямар ч тийм арьсны хатуурал матур харин тий. Тань нүч яг ингээд нэг юм самарсан юм шиг. Аа. Энд би Бас байгаа гэж юу? А тэгээ энэ махнаас аваад шидсэн гэсэн үг юм өөрийгөө. Тэгээд энэ хацар чи одоо юм хонхойчихсон юм шиг болчихсон гэсэн үг. Тийм ингээ гацсан шиг болчихсон. Одоо тэр өвчин бол юу ч байхгүй болсон. Тийм л юм байна. Хүмүүс одоо тэгэл шийдвэл шидээ аргаар юм янзлах ингэж л зовж байгаа хүн тий. За. Одоо За тэгээд ойлгох нь ойлгоно үсттэй, тэгээд зорж очиод өөрсдөө мэдэрье гэвэл тан дээр очиж уулзаад тэгээд энийг харуулчихлаа. Асууж лавлах юм байл. Энэ юм дээр ингээ яг шоожин бууснаас хүсвэл яг энэ дээр ингээ тогтчих. Одоо ширээн дээр ийм чулуун ширээ байгаа шүү дээ энэ чинь. Ингээд тогтож байгаа. Тий. Халуур нь ороогүй шүү. Халуур ороогүй, зүгээр ингээд чулуун ширээн дээр тогтчихлоо шүү дээ. Үзүүртэй юм байсан шүү дээ. Тий. Бараг хутга шиг шахуу тий. Сони тий. Одоо энэ ингээд сахиус амилсан байгаа байдал гэсэн үг. Амилаад тэнгэр болгон олон чинь көмөр туслах гад. Манай пүүлийн зөкс барионаас асууж масуух одоо ингээд шид мид үзүүлэх юм байна. Сонирхож байгаа юм байна. Айгаад орж ирэхгүй байх шиг байна. За. За тэгээд таны энэ одоо ард түмнийхээ төлөө гэсэн энэ сэтгэл, тэгээд ард түмнийхээ төлөө хийж бүтээж байгаа энэ их ариун үйлсэд чинь бас өндөр амжилтыг хүсмээр байна. Тэгээд ард түмнийхээ төлөө өшөө их хийгээрэй гэж хүсье. Тэгээд нэвтрүүлгийн урилгыг хүлээн авч хүрэлцэн ирсэн танд маш их баярлалаа. Тэгээд нэвтрүүлэгтээ хамтран ажилладаг улсын байгууллагуудын бэлгийн ус танд өгмөөр байна. За энэ юугаа Ёкозуна гээд нэт байгаа. Интернетийн үйлчилгээ. Хурдны хязгааргүй. За хамгийн хямд үнээр сар болгон хамгийн хямд үнээр юу яа танд 3 мегабайт хурд. Яаж байгаа юм бэ? Хэн? Өө. Ээж юу? Бас манай Оо. Йоо.